За, би асуулт асуухгүй. Өөрөө ажлын хэсэгт ажилласан байгаа. За, яг энэ ирүүдийн шүүхтэй холбоотой асуудлаар бид нар бас улсын их хурл дээр сонсгол хийсэ. Маш олон хүмүүс бас хохирогч болсон. За, зарим нь бол шүүхээр эцэслэгдсэн байхад зарим нь бол одоо бас хэргийн шийдвэрлэл ажиллагаа явж байгаа гэдэг зүйлүүд мэдээллүүд авагдсан. Тэгэхээр бидэд бас кейс болгоныг тухайлан ярилцах гэхээс илүүтэй энэ цаашдаа хэргийн бод байдлыг тогтоохын үйл ажиллагаанд хүний эрх зөрчигддэггүй байх. За, дээрэс нь хэн нэгнийг одоо хилмигдүүлж эсвэл хэн нэгнийг одоо хилсээр гэдэг юм уу, эсвэл хэн нэгэнд ял завшуулах энэ байдлыг одоо хэрэг шийдвэр ажиллагааны явцад гаргахгүй байх чиглэлдээ л одоо суур асуудлуудыг анхаарья л гэж байгаа. Тэгэхээр би бас яг зүгээр байнгын орооны төвшөнд бас хэлсэн, энэ хуульч бэлтгэх, хууль сахиулж бэлтгэх тогтолцоог ер нь Монгол улсад нэг ярихгүй бол, за, үнэндээ хэлэхэд одоо бас хит их нийтийн эрх зүйгээр сурч хүмүүжсэн гэдэг юм уу, ийм хуульчд бол гарч байна. Хувийн эрх зүйн чиглэлийн хууль эрх зүй буюу эдийн засаг, бизнесийн ойлголт багатай хүмүүс гарахаар, ялангуяа энэ чиглэлийн хэрэг шийдвэр ажиллагаа явуулж байхдаа л хүний эрхийг зөрчиж байгаа байхгүй, ойлгодгоо. Тэгээ ер нь зүгээр ирүүдэн шүүх гэдгийг манайхан бас ойлгох хэрэгтэй. Заавал physically буюу бие махбодд нь хохирол учруулах гэхээсээ сэтгэл санаа, за, эргээд энэ одоо бусад байдлаар залхаан зэрлүүлэх энэ үйл ажиллагаанууд хамаарж байгаа маа. Зарим одоо хэрэг шүүх ажиллагааны явцад бараг мөрдөгч прокурор ч гэдэг юм уу, өөрсдөө ирүүдэн шүүх ажиллагааг хийж байгаа эсхээ ч мэдэхгүйгээр бас энэ бусад одоо байдлаар ирүүдэн шүүх ажиллагаануудыг бас гаргачаад байгаа талууд бол байгаа. Тэгэхээр энийг одоо бид цаашдаа анхаарья гэдэг зүйлүүд байгаа. Тэгээд энэ тогтоолын хэрэгжилтийг одоо бас засгийн газар, тэр дундаа хууль зүйн дотоод хэргийн яам. За, манай хууль зүйн дотоод хэргийн яам координац хийгээд энэ шүүх, эрх мэдлийн байгууллага болон прокурорын байгууллага, энэ мөрдөх чиглэлийн албадуудтайгаа бас ярилцаж, энэ намрын чуулган гэхдээ энэ одоо асуудлуудаа яаралтай оруулж ирээсэй гэж хүсэж байна. За, ерөн зүгээр цаашдаа бас энэ тогтолцооны асуудлуудыг бид эргэж харах ёстой. Өөрөөр хэлэх юм бол энэ мөрдөх албыг одоо байгуулах юм уугүй юу? Ер нь энэ мөрдөх чиглэлийн үйл ажиллагаануудын гурван газар ингээд явж байгаа нь хэр оновчтой юм бэ гэдэг асуудал байна. За, энэ цаашдаа гүйцэтгэх ажлын хууль тогтоомжийг сайжруулах ажил байгаа шүү. Тэгээд одоо хамгийн суур асуудал бол энэ хуульч, хууль сахиулагчдыг бэлтгэх энэ тогтолцооны асуудал дээр өөрчлөлт хийхгүй бол энэ дээр бас одоо өөр одоо бусад байдлаар одоо чанарын үр дүнгууд гарахгүй байна. Бас хандлага, сэтгэлгээний асуудлууд өөрчлөгдөхгүй байна гэдэг зүйлийг бас эцэст нь ингээ хэлмээр байна. Тэгээд Эрдэнэ дарга бас мэдээж идэвхтэй ажилласан. Иргэд маань бол бид нарыг бас кейсүүдийг баг шийдчих юм яриад исэн боловч улсын хурлаас бас одоо яг хэрэг шүүд ажиллагаан шууд оролцох боломжгүй байгаа гэдэг зүйлийг бас эцэст нь хэлмээр байна. Тэгээд хохирлыг одоо барагдуулах энэ үйл ажиллагаан дээр бол уг нь засгийн газрын тусгай сангийн хуулийг миний бие бас санаачлаа явж байгаа. Тэгвэл аль болохоор одоо төрөөс татвар төлөгчдийн мөнгөөр хэрэг шүүд ажиллагааны явцад хууль зөрчиж байгаа албаагчдын гаргасан энэ үйлдэлийг одоо зөвтгөж, хохирлыг барагдуулах гэхээс илүүтэй буруутай албан тушаалтанд л одоо эцсийн хариуцлага, энэ одоо эдийн засгийн ч гэсэн асуудалд агуулга талаас хариуцлага хүлээдэг байх энэ механизм одоо манай Монгол улсад бас чухал байгаа гэдэг зүйлийг эцэст нь одоо ингээ хэлье. Тэгээд хуулийг хэрэгжүүлэх ажил дээр засгийн газар онцгой анхаараарай гэж хүсэж байна. Өнөөдөр бол ингээд энэ хуулийг, тогтоолыг хилцэж яхад засгийн газар болон холбогдох байгууллагуудаас ерөөсөө төлөөлөл алга байна. Уг нь энийг одоо ингээд сонсоод оролцоо сууж явах ёстой. За, хууль зүйн